Монгол Улсын ерөнхийлөгчид өнөөдөр өглөө 8 цагт онцгой байдлын ерөнхий газарт ажиллаж, аймагуудын онцгой байдлынхантай цахимаар холбогдож, хариуцлагатай ажиллахыг үүрэг болголоо. Засгийн газар цаашдаа цар тахлын эрүүл мэнд эдийн засгийн хувьд хамтдан харж, цогц хөтөлбөр боловсруулж, энэ лав гарагт хуралдаанаараа хилцүүлэхээр бэлтгэж байна. Тиймээс энэ чиглэлд аймагууд саналаа ирүүлэхээр болсон юм. Цар тахлын сорилт хүндрэлтэй энэ цаг үед Монгол Улс нэгдсэн нэг бодлогоор ажиллана гэдгийг ерөнхий сайд сануулсан юм. Улсын хэмжээнд өндөржүүлсэн бэлэн байдал бүх нийтийн бэлэн байдал гэж яг юу хэлээд байна вэ? Иргэн айл өрх аж ахуй нэгж төрийн байгууллага нь юунд анхаарах юм бэ гэдгээ эргэлзэлгүй мэддэг байх нь чухал байгаа асуудал хөндөгдөж байна. Төрийн албан хаагчид шат шатандаа хариуцлагатай ажиллах шаардлагатай, хоорондоо ажиллаа уялдуулах ёстой. Алдаа гаргасан төрийн албаныхны толгойг илээд өнгөрөхгүй хариуцлага тооцно гэдгийг ерөнхий сайд хэлсэн юм. Засгийн газар иргэдийн эрүүл мэнд эдийн засгийг давхар харж ажиллана. Энэ чиглэлд онцгой байдлынхан ч саналаа тусгуулах шаардлагатай болж байна. Цар тахлыг хөөх биш. Бид нар урдчилсан сэргийлсэн угтсан юм арга хэмжээг авах хэрэгтэй. Тийм учраас цар тахлыг дамжуулах одоо цар тахлын болон эдийн засгийн арга хэмжээг хамтдан цогцоор харуулж байгаа гэж би шатар сайд дүүрэн үүдэг. Үндсэндээ та бүхэн одоо 3 дугаар засгийн газрын хуралдаанаар энэ төлөвлөгөө эхний байдлаар танилцуулна. Өмнө нь явж ирсэн уламжлалт сэтгэлгээнээсээ өөрчлөгдөж байна. Цар тахлалтай хүнд үед яаж бид эргэж аж ахуйн нөхцөлтэй халдвар магаалын дэглэмийг ягштал бариад зогсон байдалд орцсон энэ одоо бизнесийн цусны бэлтгийг яаж бид хэвэн байдалд оруулах вэ? Энийг та бүхэн бас хамтарч ярилцах хэрэгтэй. Монгол улсын уул уурхай экспортыг хариуцж байдаг Өмнөгов аймагт халдвар хамгааллын дэглэм алдагдаж болохгүй. Энэ нутаг эрүүл ногоон бүс байж бид эдийн засгийн цусны эргэлтэд хамгаална гэсэн. Аймгийн удирдлагууд тулгарч байгаа асуудлаа ерөнхий сайдад уламжилсан юм. Эрүүлэндийн байгууллага нэг удаагийн хувийн хамгаалалт хэрэгсэл төрөвчлсөн тесттийн нөөц дуусж байна. Иймд энэ хангалтанд анхаарч шиг нөө. Мөн гашин сухад бомб болон шинэ бомб дээр PCR аппарат байрлуулах шаардлагатай байгаа бөгөөд ханаас байдлуулах нь одоо өмнө нь тодорхой байсан одоогөр бас зарим мэдээллээр тодорхой болж байгааг анхаарч байна. Өмнөгов аймгийн хүндсэн асуудлыг энэ 7 өнөгт засгийн газрын хуралдаанаар хилцэнэ гэдгийг ерөнхий сайд хэлсэн. Цар тахлын эрсдэл өндөр байгаа энэ үед төрийн албаныхан цаг үеэ мэдэрч хөрвөх чадвартай ажиллах ёстойг шадар сайд амар сайхан хэллээ. Аливаа асуудлыг бол эзэмжүүлж ажиллана. Одоо яг үндсэндээ бол бас нэг шийдвэр гаргадаг. Гаргасан шийдвэр нь хичнээн зөв байсан ч гэсэн олон албад, олон байгууллага, олон хүний дунд хин нь яг ямар хугацаанд яаж гүйцэтгэж гүйцэтгэлийг хангаж тэр хэмжээнд үр өгөөжийн үр дүнгийн үцгэстэн гэдэг асуудал дээр анхаарах хэрэгтэй байна гэж харж байгаа. Цар тахлын энэ үеийг дайны нөхцөл байдалтай жишиж олно. Энэ үед нэгдсэн нэг бодлогоор иргэдтэй мэдээлэл хүргэдэг байх хэвээр. Альч шатанд шийдвэр хөрсөн дээрээ бууж хэрэгждэг байх нь чухал. Жишээ нь хүнсний дэлгүүрээ нээчихэд хажууд нь байгаа бараг хааж боох нь шийдэл биш юмаа гэдгийг ерөнхий сайд хүндсэн. Тиймээс засгийн газар энэ 7 өнөгт цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд эдийн засгийг дэмжсэн хөтөлбөрөөр хилэлцээд хэрэгжүүлэхээр төлөвлөж байна.